Монгол улсын ерөнхийлөгч Оюун Эрдэнэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөшөө хөндөд өрнөх бүтээн байгуулалтын зарим ажлын зураг төсөл газрын байршилтай танилцлаа. Хөшөө хөндөд баригдах засгийн газрын нэгдсэн цогцлол бүр иргэний нийслэлийн ерөнхий газрын 600 айлын орон сууц барих эдийн засгийн чөлөөт бүс байгуулах зураг төсөл бэлэн болжээ. Тухайлбал иргэний нийслэлийн ерөнхий газрын ажилтнуудын орон сууцыг дагаад 150 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг, ногоон байгууламж, авто цогцол зэргийг цогцоорн шийдсэн хотхон сүндэрлэх юм байна. Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг бууруулах, төвлөрлийг сааруулах, хотыг тэлэх, дагуулах хот байгуулах бодлогын хүрээнд Төв аймаг, Хөршийн хөндөд орон сууцны хороолол, имлэг, сургууль, оюутны хотхон, үйлчилгээний төвүүдийг бүгд найрамд Солонгос улс, Казахстан, Сингапур улсын загвараар байрж байгуулахар төлөвлөж, зөвлөх үйлчилгээ авч, зарим ажлынхаа зураг төслийг гаргасан байна. Төв аймгийн Сэрэглэн сумын нутаг, Хөшийн хөндөд байрлах шинэсэх онгоцны буудлын орчимд баггүй газар иргэд аж ахуй нэгж авсныг ерөнхий сайд шүүмжилж, засгийн газрын шийдвэр албачхаас өмнө иргэд яаж мэдэж газар авсан байх вэ? Энэ бол цэвэр авилгатай холбоотой асуудал гэд үүнийг шалгахыг шадар сайд Амар сайханд үүрэг болголоо. Тэгээд би одоо энийг ингээд зүгээр одоо ич хэдтэй тийм ээ ингээд ичээр нэрэдүүд ингээд онгоцны бодлого барьж байна гэж авсан гэж бодохгүй. Энэ бол мэдээлэл болгосон. Энэ бол авилгалын юм. Энэ бол нэгдсэн улсын хөтөлбөр гэж юм. Тэгвэл энэг шалгах юм ер нь бол. Тэггүй бол одоо энэ чинь тэгээд те одоо нэг мэдээлэл засгийн газрын хөтөлбөр яригддаг. А тэнгуүтэ сумын цэг дарга нь одоо ичээнээс нэг хэдэн авилгач тавчаад сумын цэг даргатайгаа уулзчихдаг. Тэр одоо ийм болсон. Сумын цэг дарга газар өгөөд мэдээлэл баталсан нэг хэдэн авилгачтай болоод төр нөхөө олох юм. Төсөлт өгч тийм юм байна. А Монгол улсын цэгийн газар өөрийнхөө газар нь хөтлөлтөнд байгаа гэж хэлэхгүй болчих. Энэлээ бол төгжил болж байгаа. Тэр энэ нэг балаа юмнуудыг олсон гэж хэлэхгүй болчих. Ер нь одоо юм. Тэр цаашдаа та газар олох болох гэж болохгүй. Өмнөх бүх газар олохдыг шалгах зорилго. Наадчин авилгалаа.